Ухаан цахим симпозиум 2021 оны 8 дугаар сарын 12-ноос 13-ны хооронд зохиогдох гэж байна. Хэлцүүлэгт шинж тэмдэгт өвийн сургуулийн эрдэмтэн судлаачид оролцож, мөн олон улсын зочин нэгтгэгч нар дэлхийн арга туршлагаа хуваалцсан. Гүний Ухаан гүн рүү. Сайн байцгаана уу? Өглөөний минь төргийн эхэн мөндөд оролцогч та. Нийт өргөдсөн нэгтгэгч зочид та бүхний энэ өглөөний мэндийг мэдээд гүний Ухаан блоклон нурах арга технологи туршлага симпозиумыг нээж байгааг мэдгий. За ингээд нээлтийн үгийг хэлж мэнчилгээ төвшүүлнө хэмээн Уул Ухаан хүнд үйлдвэрийн сайд Яндан таныг хүрч байна. За сайн байцгаана уу бүгдээрээ. За өнөөдрийн энэ гүний Ухаан блоклон нурах технологи арга туршлага симпозиумд оролцогчид, за мөн зохион байгуулагчид, за мөн урилгаар дэлхийн өнцөг булан бүрээс оролцсон илтгэл танилцуулж туршлага хуваалцж буй хүндэт зочид та бүхэнд энэ өглөөний мэндийг хүргэе. Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгасан Уул Ухаан салбарын институцийг бэхжүүлж хариуцлагатай уул ухааг хөгжүүлэх зорилтуудыг хангах чиглэлээр уул ухаа хүнд үйлдвэрийн яам төрөл бүрийн арга хэмжээг аван ажиллаж байна. Энэ онд бид ашналлын тухай хуулийн төслийн шинжилсэн найруулга, үндэсний баялагын сангийн тухай хуулийн төслийг улсын хурлд өргөн барихаар бэлтгэж байна. Салбарын хан олон нийтийн хүрээнд critical mineral гэж нэрлэгдэж буй чухал ач холбогдол бүхий ашналлыг хайх, олборлох, боловсруулах, тухайн ажлуудад хөрөнгө оруулалт татах цогц зохицуултыг эдгээр хуулиудад суулгахаар бид бэлтгэн ажиллаж байна. Дэлхийн даяар газрын гадаргад ойр ашигт малтмуулын нөөц орд газрууд илэрх нь ховордож, Уул Ухаан салбарт далд урхан эзлэх хувь хэмжээ гүйцэтгүүрэг улам бүр нэмэгдэж байгаа бөгөөд манай улсын хувьдч далд урхаагаар ашиглах орд газруудын хэмжээ ялангуяа критикл минералын ордуудад дээр цаашид эрчимтэй нэмэгдэхээр байна. Бид хариуцлагатай өндөр технологи бүхий мэрэгжлийн уул ухааны салбарыг бий болгохыг зорж буй энэ цаг үед Монгол Улсын шинжлэх ухааны технологийн их сургууль салбарын бизнесийн байгууллагуудын хамтарсан санаачлагаар олон улсын тэргүүний мэрэгжлийнхүүдийг оролцуулсан симпозиум зохион байгуулж салбарын мэрэгжлийнхүүдэд туршлага судлах, мэдээлэл солилцох боломж бүрдүүлж байгаад талархаж байгаагаа өгөр илэрхийлэхийг хүсэж байна. Төмрийн хүчин татуухад анхлан нэвтрүүлж их гүнтэй зэсийн порфирийн ордуудад түгээмэл хэрэглэх болсон блоклон нурах арга технологи нь 100 гаруй жилийн түүхтэй хэдиж Монгол улсад оюутлын ордод анх удаа нэвтэрч байгаа билээ. Хөрөнгө оруулалт, уурхайн байгуултын ажил ихч, өдөр албалтын зардал хямд энэ технологийн үр шимийг гаргахад геотехник, геолог, уурхайн төлөлтийн өндөр түвшний мэдлэг шаардлагатай байна. COVID-19-ийн хөл хорой хязгаарлалтын улмаас олон улсын хэмжээнд мэрэгжлийн хурлуудад оролцож туршлага солилцох боломж хомс байгаа мэрэгчлэнүүд та бүхэнд энэ хүн онлайн симпозиумд үр бүтээлтэй оролцож салбарын хөгжилд түлхэц зөвх хилцүүлгүүд өрнүүлэхийг ерөн амжилт төсөж байна. Ингээд хоёр өдөр үргэлжлэх энэ хүү симпозиумын үйл ажиллагаанд оролцож байгаа та бүхнийг идэвхтэй оролцож, за ялангуяа блоклон нурах арга технологийн талаар өөрсдийн сонирхсан асуулт, сонирхж байгаа сэдв, за мөн манай оюутлын одоо ордын нөхцөл байдалтай танилцж байсан улсууд, за өнөөдрийн нөхцөл байдалд бас одоо гарч байгаа зарим нэгэн асуудлууд та холбоотой чиглэлээр та бүхэн идэвхтэй харьцан ярилцаж үр дүнтэй оролцохыг уриалж байна. За баярлалаа. Ингээд онлайн симпозиумын үйл ажиллагаа эхэлж байгааг та бүхэндээ мэдэгдэхийг хүсэж байна.